Өнөөдөр болж хэд хэдэн асуудлыг хэлэлцсэн шийдвэр гаргалаа. Өнөөдөр гаргасан нэгэн шийдвэрийн дагуу эрчим хүчний салбарт хоригдлуурын төсөл хэрэгжүүлэх юм аа. Тэгэхээр засгийн газраас Азийн хөгжлийн банктай хамтран хэрэгжүүлэх эрчим хүчний сүлжээнд ашиглах том хэмжээний хоригдлуурын төслийн зээлийн хэлэлцээрийн төслийг хэлэлцсэн дэмжиж, зээлийн хэлэлцээрт гарын үсэг сурах эрхийг сангийн сайдад олгосон байна. За Монгол улсын эрчим хүчний хангамжийн нэгдсэн системийн тогтвортой найдвартай байдлыг бий болгох зорилгоор том хэмжээний хоригдлуурыг төвийн бүсийн нэгдсэн сүлжээнд барих төсөлд 100 сая ам.долларын хөнгөлтэй зээлийн их үзүүрийг Азийн хөгжлийн банкнаас олохоор шийдвэрлсэн юм аа. За Монгол улсын хэмжээнд оргил ачааллын үед цахилгаан эрчим хүчний хэрэгцээ жилд дунджаар 5% буюу ойролцоогоор 50 мегаваттар нэмэгдэж нөөцгүйгээр бүрэн хүчин чадлаа шавхаж ажилтдаг юм байна. За мөн Оросын холбооны улсаар эрчим хүчний системийн тохируулгаа хийлгэсээр ирсэн. За дээрх төслийг хэрэгжүүлж цэник хураагуурын системийг барьснаар Монгол улс дотооддоо эрчим хүчний төхрөлгөө хийж бие даасан байдал эрчим хүчний системийн уян хатан байдлыг нэмэгдүүлэх, сэргийгд эрчим хүчний хэрэглээг дэмжих, эрчим хүч үйлдвэрлэлт хэрэглээний балансыг тогтворжуулах, зарчим хүчний алдагдлыг бууруулах боломж бүрдэх юм а. Засгийн газрын хурлаанаас гарсан өөр нэгэн шийдвэр бол гадаад оршин суугаа Монгол улсын иргэний хүүхдэд 2020 оны 10 дугаар сарын 1-ний үртэл хүүхдийн мөнгөнд итгэмж олох хорлолоо. Улсын хэмжээнд хүсэлт гаргасан хүүхэд бүрд хүүхдийн мөнгөнд итгэмж олгож байгаа. За 2020 оны 4-р сарын дүнгээр 1 сая 122400 гаруй хүүхдийн мөнгөнд итгэмж авч байна. За цар тахлын тархалтын үед засгийн газраас нийгмийн халамжийн чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний хүрээнд 10 дугаар сарын 1-ний хүртэл хүүхэд бүрд 100 мянган төгрөг олохоор болсонтой холбогдуулан за хүүхдийн мөнгөнд итгэмжинд шинээр хамрагдах хүсэлт гаргасан хүүхдийн тоо 20 мянгаар нэмэгдсэн, цаашид нэмэгдэх хандлагатай байна. За мөн гадаадд оршин суугаа Монгол улсын иргэд болон Монгол улсад хууль ёсоор банк оршин суудаг гадаадын иргэдээс хүүхдийн мөнгөнд итгэмжид хамрагдах хүсэлтүүд хөдөлмөр халамж үйлчилгээний газарт олноор ирсэн байна. За энэ хүсэлтүүд дээр үндэслэн хүүхдийн мөнгөнд итгэмжийн 100 мянган төгрөгийг хүсэлт гаргасан сараас эхлэн 2020 оны 10 дугаар сарын 1-ний өдрийг хүртэл олгохоор шийдвэрлэлээ. За 4-р сарын байдлаар гадаад оршин суугаа Монгол улсын иргэний 18 хүртэлх насны 27 мянган хүүхдээс 12 мянган хүүхдийн мөнгөнд итгэмжээ авч байна. Улсын хурал Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын баримт бичиг